За энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн албан тушаалд хууль бусаар ерөнхийлөгчийн албан тушаалыг авч байгаа хөрөлт зөвхөн зүүн гарт зогсож байгаа хүн бол Бүдэгийн хамт хулга гэж байгаа. Маршал дүүрэн Эрдэнэтэй хамаатан. За яаж ингэж нүүр ам хувиргаж би эргэтнээ солилцож явдгийг одоо сайн харах хэрэгтэй. Ийм аюултай байдлаар Монгол орныг өдөртнө гэдэг бол том аюултай гэдэг. Монголын ард юм. Монголын ардын хэрмийн тусгай байгуулгын офицерууд Маршал дүүрэн Эрдэнэттэй хамт үр зэрэгцэн тулдаж байсан Иран Иракийн үйл ажиллагаанд Афганистан талибануудын үйл ажиллагааг тасан зогсоож байсан офицерууд сайтар мэд хэрэгтэй гэдгийг ойлгох хэрэгтэй байна.